За. Эй, өнөөдөр бичлэгээр имэйл цулаа их болох челленжийн маань хоёр гурав дахь нь л даа уг нь бол гурав дахь нь данж нөгөө хоёр дахь нь орохгүй байгаа. Оруулнаа за яаж ч оруулна. За. Тэгээ би нөгөө хэлсэн үгүйгээ бичихээ мартаад тэгээд тийрсэн байт юм аа. Тэгээд явандаа хожих болоогүй гээд тэгээд би бичлэг эхлүүлсэн. Энэ хүртлэг би үнэгүй авцсан. Маш гоё. Гэсэн чи зебра айлын зебра орж ирээд тэгээд наг гусуулсан байт юм аа надад. Тийм байхаа. Тэгэл ингээл явж исэн чинь чангэ чангу чангу чангэ мэдэхгүй энэ нэг боёг бойг энэс солиорч энэ нэг балиар хүүхдийг алъя гэд тэгсэн чинь мэйжийг нь арай дутуу үнэлчих шиг боллоо гэд явсан юм а, би явж ирсэн аа санаж байна. Тий. Яваад айтем өгсөрж байгаа харуулж маруулаад бас хурган нэг ч үхээгүй бас тоглож моглоод ээ. Бас хурган. Тэгээ ингээл гоё явж исэн чинь урд бүр Эслэн нэг Марксмений лейн хоосон байна гэсэн чинь Кэриг өрөөд ирсэн. Тэгээ Кэриг нь алъя гэсэн. Тэгсэн чинь цаанаас нь Балерик нь гараад ирсэн. Тэгэл чадхааргүй болсон маа. Yes. Яа, би бүр энэ retribution-ыг даръя гэж бодсон ч данчд болиулсан байт юм а гурвын дунд ганц ауул ус ахаа тэр юухан байх вэ тэгэл үхчих штэ, мэдээж үхсэн л гэж та. Тэгээд бүр аймар тэрэл би баг ганцаараа тоглож байхдаа нөгөө нэг баг үхэхгүй челленж мэлэнж өөртөө тавьсан байсан байхаа. Тэгж байхдаа үхсэн мөхцөн гэл аймар тэрж исэн чинь манай баг нэг л ялж байгаа юм шиг харагдаад байгаа нь хөөрсөндөө баг хар урдаар очоод тэр Кэри Балерикийн алах санаатай очсон. Тэгсэн чинь энэ Кэри цутгаад алах болсон. Нэг бүкснээс шүршүрэг гарахт. Тэгэл тэгсэн чинь энэ нэг хачин баруунсан эмэгтэй миний kill ийг булаасаргаад харсан. Энэ тоглолтон дээр харж байгаа миний kill ийг бүр булаасаар авсан. Би энэ дээр нөгөө нэг Mobile Legends-ийнхаа нөгөө чимээг нь оруулахаа мартсан байлээ. Тийм байгаа. Би гоё Minecraft-ийн цуврал эхлүүлээд гоё бичлэгээ тавьсан байхгүй. Тэгсэн чи яагаад ч юм YouTube Minecraft-ийн бичлэгийг оруулахгүй байгаа. Яагаад ч юм. Тэгээ энэ дээр бас лордоо авцсан. Тэгээ энэ дээр сэбр үрж ирээд манай нэг тэр бар өгсөн эмэгтэй биш бар унсан эмэгтэйгээ тусламжтай манай Оксана авсан байгаа. Yes. Одоо хэзээ дуунч орж ирэх юм мэдэхгүй л ш. За ингээл чангийг нь чангууг нь дутуу нэлцэн л явж исэн чи урд нэг бэлрэг нь явж байгаа нь бэлрэг нь алъя гэсэн чи map н дээр carry харагдахаар нь тэг барах юм болоо да гэж бодоол ингээл яа айхтар дайрсан байхгүй юу тий дайрсан тэгсэн чинь тэгэл дахиад өгсөн бүр тийрээд бүр аймар тийрээд yes бүр аймар тийрсэн, би бүр энэ дээр бүр аймар тийрсэн заяа. Тэгэл цааш нь юу болохыг харж байгаа зүгээр. Тэгэл ингээ гоё item аваад тэгээ одоо яг аландаа маландаа гэж бодоол ээжсэн. Тэгээд үхчихдэг юм л да, харамсалтай дахиад уг нь бол. Тэгээ spoiler тод яг. Yes. Энээс цаашаа дугайч би. Гэхгүй. За. Хм. Амьсгаадаж магадгүй шүү. Аанаас. За Сэбэрийн баранда яа аймар зүрхтэй. Хүн зоригтой байгаа юм аа. Нэг үхэх мэдээлэл гэл цусаа хараал санраал яараал тэгэл энэ Рубигийн алах санаад ингээл угаасаа алсан. Тэгэл цус багтай юм зодож цусаа нэм гэл бодоол байж исэн. Тэгээ эндээс цэрэг гарч ирнэ гэж бодсон. Тэгээд энэ ингээ уйлтаад гарч гарна, би айдсандаа хүрч ирээд энийг зодсон. Тэгсэн чи эл юм чи барчих юм шиг санагдаал. Яа би хамт тэгсэн чи цаанаас Сэбэр гарч ирээд тэгэл алчих. Тэгэл аймар тэрэл. Яа fuck, энэ гадаад одоо хэр явж байгаа юм бол мовж байгаа юм бол гэж бодоол ээжсэн. Бодоол тэгэл юу руугаа ороод харсан чинь байж тэгэл юу руугаа ороод харсан чи гэл гадаад ийм байгаа юм чи. Тэг үхэлт. Тэгэл би чи тэрэл үү манай танк надаас аймар юм байна мэн тэгэл тийрсэн. Уг нь би уг нь байнга ийм юм явдаг. Данж нэг хаж баруун эмэгтэй маань юм явцсан. Нэс тэгээд ингээд дуусчих шиг болсон юм аа тэгэл. Дуусаагүй юм да тэгтэл. Тэгтээ удахгүй дуусна, минутын дараа дуусна. Аа. Тийм байгаа. Тика тика тика. Тэр жоо. Гэл хүчтэй зав би аймар өөрөө хүчтэй гэж байгаа зайлал. Наад юм авцсан. Тэр. Үү дунд нь тэр Сэбэрийг би алчлаа гэж бодсон чи. Гүйлээсэн мэлээ л. Алаагүй лээсэн мэлээ. Нэг тийм юу хайгаад байгаа юм тэ гэж өөрөө сүлд нь олгоо бичгтээ бодох шиг. Зодоол юм ингээл алах юм шиг санагдаал бүр биеэр автагдал тэгсэн чинь тэгэл ялчд юм да. Аймар амархан ялцсан. Yes. Ингээл тэгээд би бүр тийрсэн энэ дээр. Энэ дээр л аймар тийрсэн би. That's bye, guys..